Сонсолтгүй хүч шантар шүй зүтгэл. Улс орон маань асар хурдц дагуулж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний дийлийн хэсгийг бүрдүүлж буй эдийн засгийн тэргүүлэх салбар бол уул уурхай. Нийгэм эдийн засгийн хөгжлийн хөтөлбөр болсон энэ чухал салбарт технологийн онцгой хүмүүр оруулах зорилгоор дэвшүүлэн ажиллаж буй компани бол Samine Services. Энгийн нэгэн худалдаа биш, эдийн засгийн хөгд өргөөжтэй эрэлт хэрэгцээг бүрэн хангасан техникийн шийдлийг бид санал болгодог. Samine Services компани Японы Марубени корпорац болон 5 Бод Группийн хамтын хөрөнгө оруулалттай бөгөөд 5 Бод Групп нь 1995 онд байгуулагдсан цагаас хойш Монголын тэргүүлэгч компаниудын нэг болсон. Одоогийн байдлаар 15 гаруй салбар компанитайгаар аялалж үйлчлэл, гадаад хөдөлдөө, үл хөдлөх хөрөнгө, банк гихмэд олон салбарт үйл ажиллагаа явуулж байна. Тус компани дэлхийн томоохон корпорациудын нэг Марубенитэй хүчирхэг түншлэлийг эхлүүлж 2010 оноос Hitachi брендийн уул уурхайн томд хөрөмжийн албан ёсны дистрибьютор болон уул уурхайн томд хөрөмжийн хөдөлдөө засвар үйлчлэгээний чиглэлээр амжилттай үйл ажиллагаа явуулж байна. Ирээдүйн цогцлоох технологисын үрээтэй Hitachi брендийн хүнд машин механизм дэлхийн уул уурхайн салбарт Японы чанар, техникийн баталгаа, борлуулалтын дараа хүчлэгээр эдийнэ танигдсан. Эдүгээр дэлхийн экскаваторын зах зээлийн тэргүүлэгч байранд автосамсуулын зах зээл нэгэнтэй хүчтэй өрсөлдөж болж чадсан. Хийсэн бүхэн үр дүнтэй байна гэдгийг бид ажлын арга барил, удирдахуйн зарчимтай салшгүй холбож ойлгодог. Бидний ажил борлуулалт хийснээр дуусдаггүй. Бид техникийн бүтээмж, найдвартай үйл ажиллагааг үргэлж өндөр хөвд байлгахад бүхэл арга шийдэл, техникийн бэлтгэл, шуурхай ажиллагааг хангахыг эрмэлздэг. Бид хол бус, ойр байхыг зорилгоо болгодог. Өнөөдрийн байдлаар бид ойролцоогоор 40 гаруй бүтээгдэхүүнийг зах зээл дээр нэвтрүүлж, үйлчлэгээ үзүүлэн, эдгээр нь улс их орны үндсэн бүлэн бүрт цаг үр, байршлын хамгийн азлагдмал хүнд нөхцөлд үүргээ нэр төртөө биелүүлж байна. Бид эдийн засгийн өргөөжтэй, техникийн дэвшлиг урах шахуулсан дээрх төслүүдээс гадна олон арван санхүүжилтийн зөвлөх үйлчилгээ, техникийн шийдлийн ажлуудыг гүйцэтгэсэн нь үндэсний болоод олон улсын зах зээл дээр өндөрөөр үнэлэгдсэн. Тэм байгууллалт, үйлдвэрлэлийн бүхий санааг бид сонсож, оролцож, дэмждэг. Сервис энэ бол хэрэглэгч, худалдан авчийнхаа хэрэгцээг олон талаас нь судалж, түүнийг хангахын тулд уухгүй хөдөлмөрлөдөг багийн бас тэм байгуулалтын үйл ажиллагаа юм. Тэгэхдээ бид байгаль дэлхийгээ хайрлах тухайн үзэл санаа, нийгмийн харилцаа ухамсарлах цагаан сэтгэлийг үргэлж дэмждэг. Ийм л сэтгэл, зүтгэл, ман лайлал бүхий үнэн чулуун арван мэрэгжилтнүүдээс бүрдсэн компани хэдийн зорилт биелж, тантай хамт Монгол улсаа хөгжлийн тавцанд гаргах хиймөрлөг хүч болох эрмэлзэл өндөрсаар байна. Samine Services.